Аюугаа харчихсан. Мантлаа битээ гараараа олдоод л та. Мантлаа зүгээр огчхоо. Зүгээр огчхоо л та. Эмүр чи явж илэг. Аа, энэ чи салхилаад салхины хөдөлгөө нь гоё байгаа байхгүй. Чиний дотор харж байгаа чинь сая авчихсан шүү дээ. Чи яг энэ дунд яг юм улаан ч юм уу эсвэл хар ч юм уу? Чи уцтай юм л загсан юм нэг эсвэл бас гоё татгачтай. Явцсан шүү байгаа шүү. Оо, амир амир. Дэрт энэ юм. Энэ юм. Thank you.